Утсандаа багтаад ахад асууя. Өглөөсөн ахиад эхэлнэ шинэ өдөр нэгэн, гэхдээ өчигдрийн асуудлууд аянга шиг нэрнэ. Гэхдээ мэднэ 250-аас хасаад 70 градус эргэн. Үз ядал сэтгэл хөдлөл шир өөрөө өөртөө өгөн шүдний өвчин. Цаг минут хоног сараар хөгшөрч хоёр ч удаа үзэн энэ бүхнийг төгсөхийг өөртөө хайргүй гээд хайртай хүн минь өөрт нь хайргүй болсон. Өөрөө мэдэлгүй гомдоосон зүрх нь надад зайгүй болсон. Өөрийгөө хайрлаж сурлаа өөр хайрлах хүнийг хайхаа байсан. Өнөөдөр биш ч гэсэн мэдэж бүх юм сайхан болно. Хэрэгтэй зүйл гэвэл хэсэг цаг хугацаа. Нэгэнт болсон юмыг чадахгүй буцааж болоо дууссан ч ард нь үлдсэн дурсамж урагшлах ёстой зүгээр суугаад ардаа үлдсэн өдрүүдийг алдагдсан цаг хугацаа. Шархалсан зүрх нэгэнт яваад зогсон хүний араас сулгааж ата жөтө өөршир үзэн ядалтанд багтраад ахиад асууя. Чи сайхан.